Дорног аймгийн замын үзэсгэлэнд оншилгоо зайн тусламж үйлчилгээний хүртээмжийг нэмэгдүүлэх төслийн хүрээнд PCR шинжилгээний цогц лабораторийг ашиглалтанд оруллаа. Ингэснээр гар аргаар хийдэг байсан олон төрлийн шинжилгээг 3 дахин хурдан хугацаанд оншлох боломж бүрдсэн. Энэ төслийг Rio Tinto Group-ийн буцалтгүй тусламжаар хэрэгжүүлсэн байна. Замын үд хилийн бомбын үйл ажиллагааг цар тахлын үед хэвэн явуулахад 1000 гаруй жолоочийг нэн тэргүүнд шинжилгээ тогтмол хамруулах, нэгдсэн эмнэлгийн оншилгоо үйлчилгээний хүртээмжийг нэмэгдүүлэх шаардлагатай гэсэн судалгаа гарчээ. Судалгаа хийснээс хойш 5 сарын дараа нэгдсэн үндэсний байгууллагын хүн амын сан Rio Tinto Group-ийн тусламжаар олон улсын жишээт нийцэх 19 төрлийн тоног төхөөрөмжөөс бүрдсэн PCR шинжилгээний лабораторийг ашиглалтад оруллаа. Энэ лаборатори зөвхөн коронавирусын шинжилгээ хийхээс гадна үүсгэгчин тодорхойгүй бүх төрлийн вирусыг оншлох, энэ дундаа томоотус төвчин, антибиотик тесвэртэй сүрье, бэлгийн замын халдвар төвчин, элэгний БЦ вирусыг оншлох, эртилрүүлэх боломжтой юм байна. Замын үд сүмэнд оншилгоо зайн тусламж үйлчилгээний хүртээмжийг нэмэгдүүлэх төслийн хүрээнд олон хүний хөдөлмөр орсон байгаа мэдээж хамтын ажиллагаа, харилцан ойлголцлын дүнд энэхүү томоохон ажлыг хийж чадсандаа бид баяртай байна. Нэгдсэн үндэсний байгууллагын хүн амын сангаас зохион байгуулаад бас хүртээмжийг бий болгох тал дээр хөнцгөн гаргалаа. Энэ бол Дорногов аймгийн маань иргэдэд бас их ач холбогдолтой сайхан юм үйл явдал боллоо гэж бодчихээ. Оншилгоо зайн тусламж үйлчилгээний хүртээмжийг нэмэгдүүлэх хүрээнд мөн лабораторид ажиллах эмч мэрэгжилтнүүдийг бэлтгэжээ. Лабораторид замын үд хилийн бомбт, ханг мандлын хилийн бомбт, мөн хөрш сэргэлдээ Говьсүмбэр аймгийн иргэдийг ч оншлох боломжтой юм байна. Одоо энэ аппаратыг оруулж гиснээрээ 20-25 минутын дотор энэ замын үдих бол 42 шинжилгээг ялгана. А 2 удаа оруулаад ингээд одоо 80 хэдэн шинжилгээ болгоод аппаратанд оруулахад 2 цагийн дотор 96 шинжилгээ гарах боломжтой. Тэгээ 2 цагт 96 гаргаад авах юм бол хоногт одоо хэд гарах боломжтой юм те? Бороо 400 шинжилгээг бол үлгэр хийнэ. Энэ лаборатори байгуулагдсанаар Монгол улсын эдийн засагт эерэг нөлөө үзүүлж, цаашлаад хэлийн бомбын үйл ажиллагааг дэмжиж төлөхөц болно гэдгийг албаныхан онцолж байна.